Сайн байцгаана хүүхдүүдээ өглөөний мэнд. За багшаа дагаад өглөөний дасгалаа хийж гүйцэтгээрэй. За эхний дасгал. Хажуу тийш харцуун. За зүүн үл шулуун. Зүүн үлний бүгдний гадна талаар баруун үлийн гадна шагаа хэсэг тавилаа. За баруун үлийн өвдөн дээр зүүн гар шулуун. Эргэж харах нь. Энэ маань 15 секунд хийж болно. 15 секунд хийж болсон бол эсрэг талдаа. Эсрэг талдаа муу идэл. Чэжэрэг болж өгөө сайн ирэх. Адилхан 15 секунд. Болсон бол хөлтөө мөрний хэмжээний зай авлаа. Хоёр шилбэнээс барина. За муу идэл 15 секунд. За хөл маань хоёр хөл маань шулуун. За өвдгийг төгжиж өгнө гэсэн. За муу идэл 15 секунд барьлаа. За 15 секунд барьсан бол энэ шавьдын араас уллаа. За одоо хөлийн өлмийн хэсгээс. За хөлийн өлмийн хэсгээс барья шүү. За 15 секунд. 15 секунд барьлаа. За 15 секунд барьсан бол тэгээд хоёр үл шулуун. За зүүн үлний өвдгийг нуглаа. За оошоо галж өвдөд. Баруун үлийн шагаан гадна талаар за зүүн үлийн өвдөн дээр тавьж өгнө. За тэгээд хоёр гарыг салаавчилж бариад зүүн үлний дахиннаас татж өгнө. За муу идэл 15 секунд. 15 секунд юм. За 15 секунд хийж болсон бол эсрэг талдаа. Эсрэг талдаа. Муу идэл. За хоёр гарыг салаавчилж барихдаа нугалсан үлийн голоор гарыг хийж салаавчилж барьж. За баруун үлний дахиннаа сайн татж өгнө. За 15 секунд болсон бол за одоо зүүн тохон дээрээ тулаад баруун гараар баруун хөлийг хойсон сайн татж өгнө гэсэн. Энэ манаас 15 секунд. Болсон бол эсрэг талдаа. Эсрэг талдаа муу идэл баруун тохон дээр тулаад зүүн хөлийг зүүн гараар татж өгнө гэсэн. Хөл маань шулуун. Дараагийн тусгал маань за баруун зүүн хөлийн улыг 10 хөлний буйны дотор талаар туулж өгнө. Хөлийн өлмийн хэсгээс байж урагш тонгоон гэсэн. За тонгоохдоо амьсгалаа сайн гаргана гэсэн. 15 секунд. 15 секунд болсон бол эсрэг талдаа. Эсрэг талдаа муу адил 15 секунд. За 15 секунд болсон бол хоёр хөлийн улыг нийлүүлнэ. За болж өгөл өөрлөгөө сайн татна. Тэгээд дээш нь доош нь хөдлөж өгнө гэсэн. За энэ хүү дасгал маань хүний цавны нэггээр мэдрэлийн 5 судас явдаг учраас энэ хүү сонголтын дасгалыг хийгэн маш сайн гэсэн. За болсон бол хоёр гараар туллаа. Хөлийн бодиом хэсэг. За энэ гойны хэсэгтээ шаланд хүрсэн байх хэрэгтэй. Тэгээд цээж нэгт дэшээ. Муу 15 секунд. Хийж дуусаа. За хүүхдүүдээ өглөө сэрхээрээ энэхүү дасгалыг байнга хийж явахыг зөвлөж байна. За анхаарал тавьсанд баярлалаа. Баяр таа.